Өнөөгдөө 6 цагт эхэлсэн хагалгаа одоо үргэлжилж байгаа юм байна. За элэг шилжүүлэн суулгах хагалгаа хамгийн багадаа 15-аас 16 цаг үргэлжилдэг байна. Одоо үзэгч та бүхэн дараагийн мэдээгээ танилцуулъя. За Уулуурхан сайд энэ өдрүүдэд Дорнод Сүхбаатар аймагт ажиллаж байгаа. Энэ үеэр Уулуурхан компаниудын олборлолт болоод мөн тэдэнд тулгарч байгаа асуудлуудад чиглэл өгөх, хамтарч ажиллах чиглэлээр санал солилцсон юм байна. За ажлын хэсгийнхний эхний очисон газар нь шин шин улааны уурхай байлаа. Шин шин компани 2004 оноос Монгол улсад бүрдгүүлж олборлолт явуулах эрхэн авсан хар туглага цайрын хүдэр олборлох баяжуулах чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг томоохон төсөл юм. Аймгийн төвөөс 125 км, Хавиргын боомтоос 190 км зайтай, нийт талбай нь 226 га. Ажилчдын 80% нь орон нутгийн иргэд ажилладаг. Тэдний нийгмийн асуудлыг шийдэх, цалин хөлс нэмэгдүүлэх чиглэлд салбарын сайд зөвлөсөн одоо Монгол ажилчдын сарын дундаж салин 480-аас 530 мянган төгрөг байна. Үний уурхад бол 150-200 гаруй Монгол ажилчид бас нийт ялтай ажилчдын хамтар бас бүтээн байгуулалтанд бас ажиллаж байна. Тэгэхээр ер нь Монгол ажилчид бол нийт ажилчдын бүлэн байдлыг өөрөд цаашлаад ер нь энэ уурхайн одоо технологийн хамгийн танилцах яг бодит байдлыг үүсгэж тэгэхээр цаашлаад бид энэ уурхатаа холбогдуулаад ер нь хамгийн сайн одоо энэ технологийн Монгол улсаа нэвтрүүл ийм болохыг бол одоо гэрж ажиллахаа бас бодож байна. Манай компаниуд болохоор олборлолттой хувьд одоо бол яг бүрэн хүчин чадлаараа ажиллаж чадахгүй байгаа. Ягаад гэвэл манай баяжруу гэдэг нь бүрэн хүчин чадлаараа ажиллаагүй байна. Аа мэдээж манай уурхай нөгөө тэзүүгүүрөө болохоор ажиллах хугацаа маань одоохондоо бол 22 жил байгаа. Ер нь одоогийн тэзүүгээр. Уулзалтын үеэр орон нутагт хөрөнгө оруулалт нэмэгдүүлэх, хамтын харилцаагаа үргэлжүүлж ажиллах ёстой гэдгийг талууд онцолж байлаа. Компани 2016 оноос хойш манай улсад нийтдээ 41.4 тэрбум төгрөгийн татвар хураамж, үүнээс орон нутагт 5.9 тэрбум төгрөгийг төвлөрүүлсэн байна. Энэ оны 1-р улирлаас ажилчдын үндсэн цалинг 100 мянган төгрөгөөр нэмэгдүүлэхээр болсон. Эрчим хүчний дутагдлаас шалтгаалж одоо 60% нь ажиллаж байгаа бол цаашдаа эрчим хүчний боломжийг нэмэгдүүлэх юм бол бүрэн хүчин чадлаар ажиллана гэж байна. 2020 гэхэд шинэ станц барьснаар цахилгаан эрчим хүчний дутагдлыг шийдэх боломж бий гэдгийг албаныхан хэлж байлаа.